өдөр нь 5 дахь өдөр мэдүргээ төлөвлөгөөнд ороогүй бичлэг хийхээс аргагүй боллоо. Центрифуг бол их сайн төсөлт байгаа. Тэгээд энэ палкадуутын парачин үүр үзлэх уралдаан ингээд ороод ирсэн байна. 7 цагийн дараа энэ үйл ажиллагаа нь одоо эрт чууха урамшуулл юм уу, бонус урамшуулл авах хугацаа дуусах тул энэ бичлэгийг яран занд нар хийж байгаа шүү. За энэ юуны центрифугийн талаар энэ үндсэн хөрөнгө нь бодит ертөнцтэй холбогдоод энэ Акала NFT хөрөнгө гэднээсээ ингээд холбогддог юм сүлжээ ажиллагаанд орсон байна. За энэний талаар бол дээр биднээс өмнө бичлэг хийсэн учраас одоо бол давтан цаг алдаад яг гол зүйл рүү оруулаад тарчээ. Палкадуутын үүр үзлэх уралдаанд ороод ирсэн гэдгийг хэлсэн дээ. За энэ дээр одоо палкадуутын эхний шатны 5 ялагч бол тодорцсон байгаа. За энэ 5 дот ялагч байна. За миний энэ даасан дээр бол би 5 дотор Clover авсан. Clover, Parallel, Astar, Moonbeam, Akala гэд төслүүд эзлэгдсэн байгаа. Эхний шатных нь одоо ингээд он дамжааж явна. 2 дугаар шатны уралдаанд эхэлсэн. 2 дугаар шатны уралдаанд энэ Centrifug ороод ирсэн баггүй. Би дүнг цайхан 5 дотыг ийшээ хийлээ энэ данснасаа. За энэ одоо бол Centrifug Compassible Infinity Interlay Equilibrium Node Darwina Crust Coinvision гэдэг ийм төслүүд бол уралдаж байна. За энэ дээр бол бид нэс сая 5-ыг хийсэн. Одоо энэ 5 гэдэг чинь би одоо нэмж 5-ыг яаж хийх үү гэдэг та бүгдэж ярих гэж байгаа. За энэ үндсэн сайтныхаа Contribute Parallel Heco гэд Parallel Heco сүлжээгээр явах юм бол бас Parallel Heco-гийнхэн өөрсдийн бас пара токныг дагалдуулж өгдөг байгаа. За энэ замаар бол бид нэс явахгүй. Одоо яг үндсэн өөрийнх нь энэ дансаар явна. Та бүгд тэгээд энэ центрифуг руу оролцох юм бол одоо 7 цаг үлдсэн байгаа. Энэ нэрт шуухад өг. Энэ урамшуулна. 10% өгнө. За би 5-ыг хийцэн. Одоо миний дансанд бас доот байж байгаа. Доот бол харьцангуй гайгүй ингээд дуушилсан байгаа. Тийм учраас та бүгд юу гэдэг нь бүх мөнгөөрөө ер нь ямар нэгэн төсөлд битээ оролцороо гэдэг би дахин дахин давтж байгаа. Цаашдаа ч ингээд давтаад хэлэх болно. Тэгэхгүй бол үзэж байгаа хүмүүс яг тухайн бичлэгийн ингээд түүрлж үздэг учраас бас ярихгүй үзүүлсэн. Хамаагүй хөрөнгөө нэг төсөл рүү бүхлээр нь цул бал хийчүүл энэ бас боломжуудыг алдчихна. Маш олон гоё төслүүд энэ крипто валютын зах зээл дээр гарч ирж байгаа. За одоо би та бүдэд 5 дотыг яачгүй. Сайн над 74 байсан энэ дээр би 5-ыг хийсэн багхгүй. Одоо ингээд 5-ыг хий. За 5-ыг хийх юм бол ийм одоо бас урамшуул шагнал өгч байна. Нэмэлт тийм ээ. За одоо энийхээр 10-ыг оруулах юм байна юм байна. Эртч шүүхэн гэхэлээр 4.4-ыг өгнө шүү дээ. За би одоо 5-ыг хийсэн чинь ингээд 5-ыг эндээс хий. За миний реферал кодор оруулах бас та нар энэ 5% илүү токен авах юм байна шүү. Тийм учраас энэ нэг бас та бүгд анхаараа. Энэ дээр бол өөрөө мэйлийг хийн шүү та бүгд. За тэгээд энэ дээр мэйлийг хийгээд энийг та бүгд дараараа контрибьют гэж. За одоо бүгдээрээ дараа. Би өмнө өөрөө мэйлийг хийсэн тул энэ тийхгүй байгаа шүү. За тэгээд энэ дээд талд энэ төгжөөгөө тайлах хэрэгтэй. За ингэ төгжөөгөө тайлчихье. За contribution гэж явж байна. Энэ 5 token. За ингэж явчлаа. За ингэ та бүгд миний энэ referral хаягаар оролцороо ингэж бүгдэнд нь амжилт хүсье. Баярлалаа.